Хамтдаа үзэгчдээ баярлалаа. Үргэлжлүүлэн та бүхэнд товч мэдээлэл хүргье. Нийслэлийн хэмжээнд өнөөдрийн байдлаар нийт 340 орчим микроавтобус зорчигч тээврийн үйлчилгээ үзүүлж байна. Эдгээр тээврийн хэрэгслүүдийн хамгийн сүүлийн микро гэхэд л 2003 онд үйлдвэрлэгджээ. Зорчигч тээврийн үйлчилгээний стандартад үйлдвэрлэснээс хойш 12-оос дээш жил болсон тохиолдолд тухайн тээврийн хэрэгслийг ашиглахыг хориглодог. За энэ дагуу нийслэлийн хэмжээнд үйлчилгээнд явж байгаа бүх микроавтобуснууд ашиглалтын хугацаа нь энэ оны 1-р сар дуусаж байгаа юм. За улмаар нийслэлийн тээврийн газраас автобус компаниудад парк шинжлэх гэрээ байгуулсан байна. За гэрээний нөхцөлийн дагуу энэ оны 8-р сарын 1-ний өдөр хүртэл хугацаа дууссан микроавтобуснууд хэвийн нөхцлөөр шугамд явах нь. Засгийн газар оны өмнө хуралдаж түүхийн арьс шир тэр дунд адууны ширийг 2016 оны 1-р сарын 5-ны өдрөөс 2-р сарын 5-ны өдөр хүртэл 1 сарын хугацаанд экспортлохыг зөвшөөрсөн. За өнгөрсөн намар 200 мянган арьс экспортын нөхцлөөс болж өмөх ирхнэ гэсэн мэдээллийг ченжүүд хийж байсан юм. Тэгвэл тэдгээр арьсыг гадагшаа гаргах нөхцөл нь бүрдэж байгаа юм. За манай улс 2011-ээс 2013 онд жилдээ 200 гаруй мянган толгой адуу хүнсэнд хэрэглэж ширний 90% нь экспортод гаргаж байсан. Харин 2014 оны эцсийн байдлаар 222.8 мянган адууны шир бэлтгэсний дөнгөж 65.4 мянга буюу 29% нь экспортлсон статистик тоо гарчээ. За хүсэлт гаргаж худалдаа авах бэлгэлийн гэрээ түүнтэй адилдах бичиг баримт иргэн болон иргэний үнэмлэхийн хуулбар, хуулийн этгээд бол улсын бүртгэлийн гэрчлэгээний хуулбар, за бодис бараа бүтээгдэхүүнээс дээж авсан тэмдэглэл, итгэмжлэгдсэн лабораторийн сорилтын дүн, амтны ургамал бүтээгдэхүүний тоо хэмжээ боловсруулсан байдал, савлалт, шошго, аюулгүй байдлын талаарх мэдээллийг зэрэг бичиг баримтыг бүрдүүлэн за мөн тэмдэгтийн хураамж төлсөн баримт зэргийг бүрдүүлснээр арьс шир экспортлох эрх боломж нэгдэх юм байна. Төрийн өмчийн хорооны дарга Нанзад оржийг үүрэгт ажиллаас нь чөлөөлж төрийн өмчийн хороог татан болгох ажлын хэсэг байгуулахыг ерөнхий сайд сайхан бэлэг үүрэг болголоо. Төрийн өмчийн хороог татан болгох чиг үүргийг нь шилжүүлэх ажлыг зохион байгуулах үүрэг бүхий ажлын хэсгийг сангийн яам, хууль зүйн яам, засгийн газрын хэрэг эрхлэх газар, төрийн өмчийн хороо, архивын ерөнхий газрын бүрэлдэхүүнтэйгээр байгуулах шаардлагатай арга хэмжээг авч эх сарын 15-ны дотор танилцуулахыг Монгол улсын сайд засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга Баяр цогтод даалгалаа. За мөн төрийн өмчийн хорооны чиг үүрэг санхүү төсвийн асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгууллагад шилжиж байгаатай холбогдуулан чиг үүргийг тасралтгүй, давхардалгүй, хийдэл гаргалгүй зохион байгуулах арга хэмжээ авч ажиллахыг сангийн сайд болорт үүрэг болгосон юм а. Дараагийн мэдээг хүргэе. Манай улс руу визгүй зорчдог 42 орны эрхийг түр хугацаанд цуцалжээ. За энэ хоригд 7-р сард болох ХСАМ-ын уулзалттай холбоотой олон улсын төрийн тэргүүдийн аюулгүй байдлыг хангах зорилготой. За эрхийг хизээс сэргээх нь тодорхойгүй байна. Засгийн газрын бүрийн эрхийн асуудал юм а. За Их Британи, Бразил, Итали, Испани зэрэг 42 орн Монгол руу визгүй зорчдог байсан цуслагдсан. Харин хойд хөршөөс визгүй зорчих нь хэвээр үлдсэн байнамаа. Үргэлжлүүлэн та бүхэнд сайн мэдээг хүргэж байна.